Эхэр яана гэсэн үг? Сэтгэл татам биш болго гэж үү? Тийм ээ. Тэгэхгүй бол бүх гэрээгээ цуцалж үрд энэ байшинд гацах гээд байна. Бидний туслаач дээр ирэх юм ээ. Өөрийгөө битгий дүвийлэг. Би чамайг муухай болгож чаднаа. Ажилд орцгоё. Юу хийж байгаа юм? Хамгийн царайл гихц үзээри муухай болгодог зүйлийг хэрэглэх гэж байна. Тарвасны үр. Хох гэрэлтэж байна. Гаутаа бистэг минь гэж. Гайхалтай. Би урлагийн бүтээл хийж эхлэв. Яаж чадваа? Царай муутай болсонгүй штэ. Өмнөхөөсөө ч царайлаг болгочихлоо. Одоо яах гэж вэ? Сонголт алга та том бууга гаргаж ирэхээс.